SBS Монгол нэвтрүүлэгтэй хамт байна. Сидней хотод олон тэрбум долларын хөрөнгө оруулалтаар метроны шинэ шумыг нээж байна. Энэ өдрийг албаныхан түүхэн өдөр хэмээн онцоллоо. Энэ метроны анхны тээвэр 8-р сарын 24-ний даваа гараг байлаа. Удаан хүлээсэн шинэ метронд 200 мянган зорчигч суух төлөвтэй байна. Албан ёсны нээлтээ хийж анхны зорчигчтай авсан уг метро бол 21 тэрбум долларын өртгөөр босч байгаа мега дэд бүтцийн бүтээн байгуулалт юм. Энэ метро нь Сиднейн хойд хэсэгт орших Чадс үүдээс Сиднхам хүртэл Сиднейн Харбор доогуур хонглоор дамжин явна. Өглөөний оргил үед гэхэд 37 мянган зорчигчийг тээвэрлэх төлөвтэй байна. Энэ метроны нээлт өнгөрсөн 7-р сард болох байсан ч New South Wales-ийн засгийн газар аюулгүй байдалд нь илүү их цаг хугацаа зарцуулах хэрэгтэй гэж үзэн төр хойшлууснаар өнөөдөр ийхүү нээлтээ хийж байгаа маа. За Можин сайд Крис Минс хэлэхдээ энэ төсөл нь Сидней хотын тээврийн сүлжээнд асар том өөрчлөлт урагшлах том алхам боллоо хэмээн мэдгдсэн байна. Мөн тэрээр за мэдээч хэрэг олон зуун мянган хүмүүс ажилдаа очдог өөр замтай боллоо. Энэ нь хүмүүсийн ажилдаа ирж буцах замыг өөрчилж байна. Энэ бол үнэхээр гайхалтай. Тэгэхээр Сиднейчүүдээ enjoy гэж хэлсэн байна. Тэгвэл тээврийн сайд Joy Helen хэлэхдээ энэ шугам нэгдсэн нь хотын түүхэн дэх үнэхэрийн түүхэн мөч юм. Хотын гүнээр Харборын доогуур шинэ M1 өргөтгөлөөр зорчиж байгаа анхны зорчигчдийн сэтгэлдлийг мэдрэх ямар гайхалтай өдөр вэ хэмээн уулга алдчихэ. За энэ метрогоор зорчигчдээ Сиднейхаймаас Чадс сууд хүртэл 22 минут, CBD-гээс Норт Сидней хүртэл 3 минутын дотор явах боломжтой. Ажлын өдрүүдэд энэ шугамар 250 мянган зорчигчийг тээвэрлэх болно гэж New South Wales-ийн тээврийн босс Josh Murray таамаглаж байна. Ажлын өдрүүдэд хотын доогуур 8 трейни буудалд 445 шинэ метроны үйлчилгээ явах юм байна. Энэ метро галт тэргэн 1150 хүн тээвэрлэх хүчин чадалтай цагт 100 км хүртэл хурдлах юм. Энэ шугам Сидней хотод 4 метроны шугам 46 буудал 113 км шинэ төмөр зам бүхий 21 тэрбум долларын өртөгтэй нийтийн тээврийн төслийн нэг хэсэг юм а. Та SBS Монгол нэвтрүүлэгтэй хамт байна. Бусад сонирхолтой нэвтрүүлгүүдийг sbs.com.au Mongolian website-аас үзээрэй.